Тэгэхээр улсын 2022 оны төсвийн нэгдсэн гүйцэтгэлийг л ярьж байна л да бид. Төсвийн үндсэн үзүүлэлтүүдэд харахаар төсвийн хуулийн хэрэгжилтийг зохион байгуулах чиглэлээр засгийн газрыг нэлээд гайгүй ажилтсан юм уу гэмээр үрдүн харагдаад байгаа юм. Төсвийн орлогын хангалтч тэр зарлагын асуудалч тэр төсвийн тэнцлийн алдагдлыг бууруулсан байдлыг харсан. Гэхдээ дотор нь нарийнсгаад үзэхээр бидэнд асуудал байх шиг байна гэж. Бид нэгдсэн төсөвтэй улс, гэхдээ улсын төвлөрсөн төсөв, орон нутгийн төсөв гэж хоёр англилттай төсөвтэй яваад байгаа улсууд. Нэгдгээ тарахаар гайгүй үзүүлэлт тарагдаад байгаа хэрнээ. Төвлөрсөн төсөв, орон нутгийн төсөв хоёрын хоорондын харьцаан дээр асуудал үүсээд байх шиг байна. Энэ төсвийн хүрээний мэдэгдэл төсөөллөө хангаж барихад и дандама нэгдсэн төсөвтэй улс орны хувьд энэ хоёр шатлалын төсвийг ямархуу байдлаар хариуцлагажуулж хооронд нь уяхих юм бэ гэдэг асуудал нэлээд чухал байгаад байна уу гэж надад бол харагдаад байгаа юм. Тийм учраас энэ тал дээр манай одоо аудитын байгууллагаас ямар бодол чиглэл байна вэ? Энэ үнийг нэг сонсомоор байна гэж. Хоёр дахь зүйл гадаад өрийн асуудал бид яриад байгаамаа. Тав их найдаар өсчээ одоо өмнөх жилээсээ. Тэрний 4.4 их найд нь ханшийн алдагдлаас зөрүүнээс болжээ. За 0.6 орчим их найд нь бол төсвийн тэнцлийн алдагдлыг санхүүжүүлэхэд ашиглжээ. 35 байсан имийг 50 хэд болгожээ гэдээ ингээ ярьж болж юм л. Тэгэхээр 2.4 их найдын алдагдалтай төсөв баталсан. Төвний 35 гэхэр зэрэг 800 орчим тэрбумыг нь гадаад хөрөнгө их ус үр дайчлаад нөхөж болохоор ийм л одоо чиглэл өгөгдсөн байна. Одоо юун дээр гүйцэтгэлийг бодтой харахаар зэрэг 570 орчим тэрбумын гадаад хөрөнгийн ашиглалтаар нөхцсөн юм байна гэж ингэж харагдаад байдаг. Гэтэл биднүүсийн анхаарч байсантай харьцуулахаар зэрэг дотор нь багтчихад бай. Тэгээ энэ мэтлэнгээр эн чинь харсан юмныхаа дотор багтчихад тэгсэн хэрнээ нийт гаргасан алдагдал дотроо харьцуулахаар зэрэг тоон өсчгөөд байгаа итергээд ийм зүйлүүд байгаад байгаамаа. Энэ үнийг ер нь хэдүүлээ яаж зохицуулах нь? Ер нь энэ гадаад зээлийн асуудлыг нэлээд бодиттой харж бууруулах талын арга хэмжээ авахгүй бол хугацаа уртсгаж байгаа, өртөг хямдруулж байгаа гэд ярьж болохч ханшийн зөрүүн дээрээс ихтэл бид 10% өртөгжилт үүсгэчихэд байгаа байхгүй юу? Нэг ам доллар 500 гаруй төгрөгөөр одо нэмэгдчихэр зэрэг биднүүсийн авч ашиглаж байгаа зээлийн чинь өртөг 10% нэмэгдчихэд байгаа хөөхгүй. Тэгэхээр энүүнийг бууруулах чиглэлийн арга хэмжээг ер нь бид ямархуу байдлаар барьж явах хэрэгтэй юм бэ? Энд дээр одоо би сангийн амыг тодорхой хариулт өгөх үү гэж бодож байна. Гурав дахь нэг гол зүйл байгаа. Гэхдээ ерөөсөө энэ Монголын эдийн засгийн чинь амьдрал энийг хэдэн заяагдмал байдлаг дээр тулгуурлагдчихсан төрийн өмчтэй компаниуд дээр ч байгаад байгаа маа. Энүүнийхээ сахилга хариуцлагыг сайжруулахгүй бол инжилийн үйл явц дахиад автагдана уу? Тэр долларын ханш 500 хэдэн төгрөгөөр нэмэгдсэн явдал чинь гадагшаа гаргасан бүтээгдэхүүний төлбөр орж ирээгүйтэй холбоотой шүү дээ. Өмнө нь баахан өрчлсөн төлбөр аваад бүтээгдэхүүн нийлүүлээгүй байж байгаа сайн нийлүүлсэнтэй холбоотой. Тэгэхээр энүүнийг яаж зохицуулах юм гэдэг асуудал нэг. Хоёрдугаарт өөрийн үндсэн үйл ажиллагаанд хамааралгүй төсөл арга хэмжээ санхүүжүүлээд байгаа энэ төрийн өмчтэй компаниудаа яах вэ? Эрдэнэт нийгмийн асуудлыг за дайныг аудит юм байна. Зандан бол за бачааргалагч наслтан дээр үлээ. Улсын төсөв, орон нутгийн төсвийн хооронд бол нэгдсэн төсвийн гүйцэтгэлийг хянах явцд бол энэ зөрүү бас их гараад байгаа юм аа. Тэгээ энэ нь бол яг зөв хууль эрх зүйн орчин бас нэг уялдаа холбоо нь бас төдийлөн уялдаж өгөхгүй байгаа юм байна үгэд. Жишээлбэл төсвийн тухай хуулийг төсвийнхэн гол салбар хууль нь болж энэ зохицуулагдж байгаа. Гэтэл аймгийн нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн бүрийн эрхтэр засаг захааны нэгжийн удирдлагын тухай хуулиар зохицуулагдаад
Эдгээр нь өнөө төсвөө батлах гэдэг юм ерөнхий зохицуулттай байгаа учраас энэ хоёр дээр бол их зөрүү гарч ирж байгаа. Улсын төсөв батлахдаа тухайн аймаг нийслэлийнхэн суурь орлого зарлагын батлаа явцдаг. За засаг сургаалынхаа нэгжийн тухай хуулиар бол сум дүүргийн иргэдийн төлөөлөгч нь өөрийнх нь төсвийг баталдаад нэмэгдүүлээд ингээ батлаа явцдаг. Ийм зохицуулт байгаа. Тэгэхээр энийг бас илүү наривчлан зохицуулах шаардлага бас байгаа бах. Энэ дээр бас сангийн яам хяналт тавьдгийнхаа хувьд бол тодорхой харуулах. Юу хариулах хэрэгтэй бах. За ер нь бол нэгдсэн төсөвтэй. Нэгдсэн төсөвтэй байгаа учраас улсын төсөвт одоо орон нутгийн төсөв нь улсын нэгдсэн төсөвтөө захирагдаад явах нь бол илүү зохимжтой. За төрөмчд компаниуд дээр нэг ялангуяа борлуулалтын орлого нь одоо валют нь орж ирэхгүй байх асуудал бол валютын анчид нөлөөлсөн гэж хэлж байна. Энэ дээр зохицуулалт өөрөө бас наривчлан аудит хийгээгүй болохоор бас хэлж мэдэхгүй байна. А ер нь бол Монгол банкны үйл ажиллагааг за тэр валютын ханш зохицуулах үйл ажиллагааг бас амьдралд нийцсэн маягаар зохицуулах шаардлага байгаа болов уу гэж бодож байна. А төрөмчд компаниуд төсвөөс гадуур нийгмийн чанартай дэд үтсийн чанартай санхүүжилт бол нэлээдгүй засгийн газрын шийдвэрээр хийж явж байгаа. Тэгэхээр энэ засгийн газар өөрөө ийм шийдвэр гаргахгүй юу? Төсвийн хувьдаа нэгдсэн төсвийнхаа бодлогыг барьж түүндээ нийцсэн шийдвэр гаргаж явах нь бол илүү шаардлагатай байна. Энэ тал дээр бол аудит сая дүгнэлтэндээ бол хэлж зөвлөмж өгсөн байгаа. Зоочин бүтэн ундрам шүү. За би энэ